сайн байцгаана үзэгчдээ. Үзэгч бүр та бүхэнтэйгээ цэнгэр дэлгэцээр явуулцдаг Universe Байсанс 2014 наадмын маань цоо шинхэн дугаар хүрэхэд бэлэн болсон байна. За жил жилийн Universe Байсанс наадмын 1-р шатны анхны шатны шалгаруулт маш онцлогтой хамгийн сонирхолтой байсаар ирсэн. Тэгэхээр 1-р шатны шалгаруулт үргэлжлэн та бүхэн хүсээр байгаа билээ. Өнөөдрийн оролцогчид маань бол та бүхний хувьд цоо шинхэн огт үзэж байгаагүй, дуулж байгааг нь сонсож байгаагүй тийм оролцогч нар байгаа. Таны хайртай дотны хүн бол харж явдаг хин нэгэн хажуудлын айлын хөрсчинж байж магадгүй учраас бидэнтэй хамт байгаараа таны алдахыг хүсэхгүй нэвтрүүлэг байх болно. Ингээд олон зүйл ярилгүйгээр энэ өдрийнхөө шалгаруултыг та бүхэндээ хүргэж байна. Хамтдаа угаарай. Хамтран зохион байгуулагч гой хамгийн гой Витавит компани. Ерөнхий ивент тэтгэгч Цэвэр агаард эрүүл амьдрын шин налай хороолол. Ивент тэтгэгч ухаалаг амьдралын нууц Unique Coffee. Ивент тэтгэгч дэлхийн боломжсрлын тэргүүлэгч Education First. Ивент тэтгэгч Jenka Tour Bureau. Дуглах газрыг та сонго. Дуулах замыг бид хөтлөе. Дунд дуртай монголчуудын сонголт Universe Best Songs 2014-ийн 1-р шатны шалгаруулалт үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрсээр байгаа юм. Өнөөдрийн шалгаруулалт хэр амжилттай өрнөх бол хин тэнцэж ихэн хасагдах холоо. Ирээдүйн алдарт дуучин эсвэл үзэгч таны хайртай хүнч манай өнөөдрийн нэвтрүүлгийн одоож магадгүй юм. Анхаарлаа хандуулж Universe Best Songs наадмаа тухлан сууж үзээрэй. 236 дугаартай баярлах бид хоёрыг хайжуулж зогсон байна. Тэгэд баярлах гэж ямар гоё нэр вэ гэсэн чи юу гэлээ? Энэ ч бороо даа. Яагаад? Тэгвэл тэгэл ерөнхийдөө садан нэртэй болохоор чинь тэгэл нэг хараа нэртэй юм бол өртөө шүү дээ. Оо тэгвэл хараанд нь өртөө л байвал уул нь сайн штэ урлагийн ертөнцийн чинь. Тэггүйм даа. Өнгөрсөн жил бас орж ирсэн юм. Аха. Тэгээ орж явахдаа 2 дугаар шатнаасаа хасагдаад. За. Хамгийн гол нь яг зүгээр нөө дуулчихгүй дээс хасагдаагүй. Дооныхаа өгөө мартаад дуулж байгаа. Тэгэл ерөнхийдөө пактлах юм бол садны нэртэй хүмүүс их хэцүү шүү дээ. Тийм юм даа. Одоо үгээр зөндөө гарна да. Одоо дуудгоныхоо үгийг бол сайн мэдээжсэн юм шүү дээ. Мэдээж. Өнгөрсөн жил бол бараг л бэлтгэлгүй орсон гэж хэлж байна даа. Одоо бол бэлтгэлээг бол та хамт судлын хангасан баг тий. Бас хэлж өгөхгүй юм аа. Яг сайн бэлдсэн гэх юм бол хэцүү шүү дээ. Араад хүнд чинь бас тухайн нөхцөл байдлаас юу ч болно тэгэл. Төрөө жил нэлээ сандарснаа тий. Гэ ерөнхийдөө дооныхоо сонголтоо бороо гэсэн. Ямар тосон бэ? One Night Only. Оо за одоо. Аа энэ жил болохоор One Night Only юм уу? Яг одоо нэг үгээр шатндаа болохоор What a Wonderful World. Одоо? Тий. Эсвэл You're Mine. Энэ бол аль нэгэнд дуулах гэсэн бодолтойгоо дуугаа батал сонгоогүй. Юу одоо хэдэн минутын дараа орлоо шүү дээ. Тэгээ энэ хоёр дуун дээр эргэлцээр агаал яг ингээл шүгч нар орлоосон та. Бас дахиад үгүй мэрцэж болох юм би. Одоо сонгох болохгүй. Тэгэхээр Герман Maybe lock the door and turn the lights down low. Put some music on that's soft and slow. Baby we ain't got no place to go. I hope you understand. Манай тав нэрэн ч гэсэн гой санагч байна. За та сонгосон шүү. Аа. Тайсан дээр очиж сольч уу. Ями хэлж мэдэхгүй шүү дээ. Ирээд л жаа. I can't believe how much it turns me on just to be your man. I can't believe how much it turns me on just to be your man. Да. Оца-та. Оца. Оца. А, good rhythm. I like the rhythm. Сайн хэвдэлтэй байна. Баяр хүргэе. Били. Били. Дуул талан дээр юу болж байна? Тэгэх цаг гэжээ. I don't know that song, but I like his tone. It's smooth. The English is not forced. It's relaxed. It sounds nice. It's not hard to listen to. I was enjoying it. Yeah,
Яг миний хувьд бол энэ дуугаа байна. Би өөрөө бас уучлаарай, сайн мэдэхгүй юм байна. А гэхдээ миний хувьд сонсоод бол чинь сонсоод та ямар нэгэн бэрхшээлгүй англи хэл юм гэсэн бас боломжийн юм сонсогдлоо гэж би бодож байна. Хин дуугт дуу юу? Энэ дуу чинь хин дуугт дуу юу? Josh. За яа би энэ дуугаас нэг дуу сонсчихсан. Тэгэхээр хаа сонсчихсан гэж бодож байна та нар? Өнгөрсөн жил манай country дуудаг залуу орж ирдэг болчихсон шүү дээ. Өнөөдөр дуусна. Тэр яг энэ дуу юм мэдгүй бай. Тэр хүнтэй тэр хүн чинь ч бас олдсож байгаа шүү дээ. Тэр болоод магадгүй чи гэдэг өсөлтөг чинь юм даа. Тэр яасан зүйл юм болов? Тэр хүн энэ дуу дуулахад бол гритл бол сайн байсан. А сайн би ингэж чамд ингэ ташаа тарчих чинь бол өөр хэрэг тэгээд л юм уу гэх юм. Би бол тастаа юм дий. Энэ дуу дээр ялангуяа тэр гритл бол амар. Бид байна да. Гэхдээ джаз чинь ч гэсэн ирээд байгаа шүү дээ. Эвдэрдэггүй шүү дээ. Ирээд ямар сууд ирээдэрдэггүй. За хэрвээ дээр ямар гранитский юу юм бол орох юм бол тэр мэдээж ирээд өөрчлөж байна. Тэгэхээр 3 4 минутын дооны ирээд бол удаан хурдан болно гэдэг бол өөч ирээд гэдэг. Тэр даа байдаг юм. Тийм болохоор тэрнэр асуудалтай байна. Тэр мэдрэмж байна байна. Мэдрэмж байна байна. Тэгтээ тийм их хэрэг биш. Амжилттай ойлгох шиг бол тэнц болж үзье. За сайн бидэрэг. Тийм хөрвөгч чадвар сайтай юм оролцож байна. Хөрвөгч чадвар сайтай гэдэг нь энэ дуулалт маань энэ дуу нь өөрөө олон нот сольдог их таахан сайхан дуу шиг байна. Хаалт байна уу? Нэг удаа би сонсчихсан юм дуу. Тэгээд өшөө сайн ажиллана заа яа. Тэр доод гарч байгаа тэр бас үнхий өшөө сайн гой зүрх мета хасаж өглөө авахад тэгээд сайн ажиллах хэрэгтэй байна. Би энэ шалгуур хэцэхсэн болов уу гэж бодсон. Jazz is so country. Энд чиний тембр гэж ойлгомтой. Тембр төчгөө. Энд тембр их зөв ашиглах хэрэгтэй юм шиг. Энд бол шинэ дээр сэндвич хийх юм. За баярлагта баяр хүргэе. Тэгээд олон үзэгчдээ баярлуулсан бахаа шүүгчдээ баярлуулж чадсан уу? Яа, яг сансан дэх хүчтэнгүй. За энэ дууны сонголт их чухал юм аа. Ер нь яагаад энэ дууг сонголч байна? Аа, яг хоо энэ дуу чинь нөгөө доод өнгө нэлээ гаргадаг дуу штэ. Тэгэхээр энэ өөр хаан даваа талаа үзүүлэе гэж бодсон уг нь бол. Гэтэ яг даваа талаа үзэл чадсангүй сайн хэсгээр бол. Тэгээд дараагийн шатандаа харин яах вэ? Дараагийн шатанд болохоор жоохон хаалганы хүч чадал гаргасан тэмхүү дуу сонгосон байгаа. Энэ хүүд алдаагаа бэлдэж байгаа нэлээ. Нэгдүгээр шатны гадаг би сонгоог байсан шүү дээ. Хоёрдугаар шатны гадаг бол нэлээ сонгоцсон. Энэ бол энэ шатнаас нэлээ ихтэй асуусан өөртөө. Энэ та амжилт тахиулна да. Яг зөв. Хоёрдугаар шатнд яг баярлах гэдэг хүндэл байдаг тэрхүү нууц авьяасаа гаргаж ирээд тэгээ даваа тал амгийн гол нь харуулаарэ гэж хэлмээр. Тэгнэ. Мэдээч. Тэгээ дамраа хөтөөр юм бас зөв үлээг дарсан байлаа. Your man гэдэг дугаас дуулах чадлаа шүү дээ. Тэгээ шүүгчтэй маань үнэлгээнээс алиг нь авааш тайм шиг санагдаж байна. Камертан амтлагийн дуу чи мен дамраа ажиглагч маань өөрөө бас хоолойтой камертан амтлагийн суур боломж авдаг. Тэгм учраас зөвлөгөө аваарай гэж хэлжсэн шүү дээ. Юунгид ойл зөвлөгөө авна аа. Яхаа. Шинэ мэдрэмж авсан баха тэгээ наад мэдээс гарахад ямар байна? Өө энэ гоё байна. Өмнө ихдээ би аль сандраад тайцсан дээр байгааг мартсан байсан. Айн отоо нэлээ сайхан байла. Тэгээд өнгөрсөн жил оролцсон, энэ жил бас дахин оролцлоо. Энэ жил амжилттай оролцсон төлөө урагшаа гэж хэлмээр байна. Тэгээд дараагийн шатанд нь илүү их амжилттай дүр уулзцгаая. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгчээр бас л хамтран ажиллаж байгаа. Unique Coffee чамд бэлгэлдэж байна. Амжилт хүсье. Баярлалаа. Аа мөн нэрээ ажлынхандаа өнөөдөр мэд хүргэе. Сэргэлэн байна. За ингээд дараагийн шин дээр уулзъя. За баярлалаа. Universe Best Songs наадам хуучин оролцогчдоо хизээд сэтгэл хангалуун гараа дэлгээд л өгтдөг. Тэд маань хэдийгээр өмнөх жил нь хасагдаад сэтгэл дундуурхан гарсан ч дараа жил нь чадвараа нэмэгдүүлээд эргээд ирдэг лээ. Энэ бүхнийг бид Universe Best Songs наадам маань үзэгч залуус сайнаар нөлөөж хүсэл мөрөөдлөхө төлөө цоцолтгүй тэмцэх хэрэгтэй юм гэдгийг ойлгуулжээ хэмээн өөрсдөө урам хайрддаг юм.
За нэвтрүүлэг маань та бүхэнд үргэлжлэн хүрсээр байна. 303 дугаартай. Би бахит авахтаа хэрэгээ. Баялаа бас сурч оролцож байгаа. Миний сонгосон дуу бол Орос ардын дуу буюу Ромашки. Ромашки спрятались, поникли лютики, когда застыла я от горьких слов. Энэ дуу сонгосон. Бичлэн ягаад. Бэлтгэл бол яг уу сайн гэж өөрийгөө тооцчих. Тэгээ яагаад гэхээр битггүй энэ дуу нөгөө амар гоё уянгалаг сонсоход нэг амар өөртөө татсан болохоор сонссон. Машки спрятались, паникли лютики, когда застыла я от горьких слов. Зачем вы, девочки, красивых любите? Непостоянная у них любовь. Зачем вы, девочки, красивых любите? Непостоянная у них любовь. Стала решительно печать на брошенный, как зятя гордою хватило сил. Ему сказала я всего хорошего, а он прощения не попросил. Ему сказала я всего хорошего, а он прощения не попросил. Влада! А скажите, пожалуйста, почему вы выбрали именно вот эту песню, не какую-либо другую? Почему? Анх сонсоод тэгээл урд нь бас сонсдог байсан болохоор амар надаа ингээл ойрхон санагцсан. Би бол оруулаа гэж бодож байна. Гэхдээ яг нэг мэдрэмжийн хувьд бол тий бүсгүйгийн өнчгсэн энэ дуудлууд болж болно. Тэр мэдрэмжийг бол таа дөрүүлж байна. Миний бодлоор миний мэдрэмж бол энэ русская душа гэж одоо байдаг. Широкая русская душа тий. Эх, рус моя родимая гэдэг шиг. Тэнийхүү нэг жоох юм энэ дунзаа бол байх хэрэгтэй юм болоо гэж бас боддог. Агу, тий? Агу гэж хүмүүс хөргөж байгаа тийм байдал. А тийм нөгөө талаасаа жоох өнгөрлж байгаа байдал бол байх хэрэгтэй. Амжилтгүй, хоёр дахь шүлээ хичээгээрээ. Энэ манай оролцогч энэ охины маань хоолонд бол яг ийм жижиг дунууд тохирмолтой. Хөргөн цараатад дуулахад арай тохирохгүй болов гэж бодож байна. Дууныхаа аялгууг тэр амин сүс болсон аялгуу нотыг дутуу хаяал дуулаад байна. Гүцэтгэл маш чухал заа юу. Гүцэтгэлээ маш сайн гаргаж өг. Өшөө гоё амилуулж дуулж өг. Чи орс хэлийг сайн мэддэг юм биш үү? Тэгэхээр хилээ сайн ойлгож байгаа хүн, тэр яруу найргийн мэдрэмж өндөртэй хүн, тэр үгээ сайн судалсан хүн дуугаад бол өшөө сайхан дуулах хэрэгтэй тийм ээ. Тийм үү? Тэгээ заа яах. Миний хувьд бол нэгдүгээр шатнд бол болж ин гэж үзээд тэнцүүлгий да. За баярлаа. За баяр үргэ. За баярлаа. За шалгуулалтын дотор өөр амьсгал ямар байна? Яа жоохон сан өөрөө жоохон сандралаа тэрнээс нь амар гоё байна. Сандрал гэдэг чинь баг илүү үн цэнтэй сайхан болгож өгч байгаа юм дөө. Тэгээд шүүгчд юу гэж хэлж хүлээж аав ямар хуу байна? Ер нь бол тааламжтай хүлээж авсан. Тэгээд жоохон сандралтай байна. Одоо бид нар ч мэрэгчлээ бус болохоор зарим нотуудын үлдээ хаяад дуусах. Ариун нэг ч тийш үжилсэн. Тэгээд одоо нэгдүгээр шаттай төвцөв чи дараагийн шат дээр бүх юм анхаарч агаад өөрөөхөө бүх чадлаараа ингээл одоо нээж
нот уншдаг болохоос хамгийн эхлээд одоо шууд хоёр дахь дуугаа сонгоодоо нотыг хайж одоггүй нэ нуглааг нь яг хийдэг болох хэрэгтэй үгүй юу. Хоёр дахь шатан дээрээ дуулах дууныхан бол ер нь нотыг хайжгүйгээд бүгдийг нь олж авангуудаа тэгээд хаяхгүй сан хадгалах нь шүү дээ. Тий. За ямар ч ус амжилттайгаар нэгддгөө шатад авсан мөн дахин баяр хүргэе. Одоо хариуцлагатай хоёр дахь шат өмнө ирсэн. Тэгээд хоёр дахь шатандаа бол одоо юунд сатаарлгүй сайн бэлтгэл үлдлээ. Мөн үү? Хоёр дахь шатныхаа дуу сонгосон болов? Ер нь бол дотроо бодож байгаа. Ямар дуу? А Полина Гагаринагийн дуунуудаас өөртөө хаалганд тохирсон дуугийн сонгонда. Яг зөв. Ямар нэгэн хамлаг дуучны ч юм уу дууг сонгохдоо гол нэг өөртөө тохирсон дууг сонгох. Тэгэхгүй бол ямар ч өөрт наалдсгүй дуу сонгож орч ирээ. Тэгээ тэрэндээ сандраад үгийн мартаа төөртдөг тохиолдлууд байдаг. Тэгэл. Тэ бас гахаад идэв шүү дээ. Яг хаалганд тохирсон байхс том уу эсвэл ингэ сэтгэл зүрхэнд тохирсон байхс том уу? Бүр ингэ дуулахаар нэг айгүй гой санагддаг байдаг шүү дээ. Тий. Ер нь бол аль алинд нь тохирсон дуу вэ? Тэ? Яг үнэ. Хаалганд тохирсон. Тохироогүй ч гэсэн сэтгэлд нь хүрч байвал тэгэл бусад хүмүүс нь яаж хүлээж авах вэ? Дуулахдаа нэг ойлч чарлаа, нэг хаалганд хүрэхгүй байх юм бол хинч хүлээж авахгүй. Тийм болохоор хаалганд нэгдүгээр хаалганд тохируулаад хоёр дахь нь тэр үгээ одоо дууныхаа үгийг утгыг ойлгоод өөр юм болгоо сэтгэлээсээ дуулах нь гэж бодлоо. Йоо, ямар гоё юм цаа. Бүгд ингэж өрөөд арай заяа. Тий. Тэнцээ оролцогчдоо юу өгнө? Манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчтэйс корпорациас үйлдвэрлэн гаргадаг чацархантай зүв арцны ундаа ясны сэрэгжилтийн эсрэг. Одоо ч ер нь ясны сэрэгжилт их явагдаад байгаа шүү дээ, тийм ээ. Ийм чинь эсрэгэн заа юу ясны сэрэгжилт. За, бэлгэлж байна. Albi Store Universe Best Songs 2014 тэмцээний бүртгүүлэгч биш оролцогч боллоо. Тэгээ хоёрдугаар шавнд шатнд эргэж уулзах гэж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд бас сайхан харагдах хэлбэр арга оригламын зүг эсвэл бэлгийг өгж байна. Тэгээд гарын тостой өнөө шоу биний тастай юм байлээ. За амжилт төсөө. Тэгээд эргэн 2 дугаар шатны дээр уулзъя. Тэгээд 2 дугаар шатныхаа бэлтгэлийг маш сайн хангараа. 2 дугаар шатны дээр бас ахаад энэ карт авч гарч ирэх шүү. Зоё. За тэгээ баярлалаа. Дууны сонголт үнэхээр зүв байж чадлаа шүү. Өөрийнхөө хоолойны чадал, онцлогийг бодитоор тодорхойлж тохирсон дуугаа олж чаддаг оролцогчид маань заавал амжилт гаргадаг. Universe Best Songs 2014 наадамд Казак төмний төлөөлөл болсон Агаркеде амжилт хүсье. Чамайг төрлөх нутгийнхан тань дэмжиж, ихийг хүлээж байгаа шүү. Тэгэхээр бид хоёрын дунд ирсэн байгаа энэ хөөрхөн бол 51 тийм 51%-ийн дугаартай. Ер нь бол бүртгүүлснээс хойш 11 сар сандрал уу гайгүй гэхдээ ороод яхаа юм гэхгүй Майли Сайрсын Shaken but I gotta keep trying, gotta keep my head held high. Марлмагийн үед би ингэж бодож байна л да. Майлигийн дуу сонгосон юм чинь ер нь манай оролцогчид өөртөө ер нь ойрлцоо дуучны дууг сонгож ордог шүү дээ. Тэгээд Майлита ерөнхийдөө хоолны өнгө хэр адилхан бэ? Тэр одоо алдартай дуучны хажууд бол жоохон лах л да. Өнгө а өнгө нь ер нь алстай гэж I can almost see it that dream I'm dreaming but there's a voice inside my head saying you'll never reach it every step I'm taking every move I make feels lost with no direction my fate is shaking but I gotta keep trying, gotta keep my head held high. There's always gonna be another mountain, I'm always gonna wanna make it move. Always gonna be an uphill battle, sometimes I'm gonna have to lose. And about how fast I get there, and about what's weighing on the other side. It's the climb. За минь дуушлаараа тэнцсэнгүй.
Paluchin, Paluchinko, Genyawagilika ko. Amurachi ang Genyawagis hago. Anira mal mutagit hago. Gyatamirundu hu, bedu chonyan abdago. Chani hada malejo. Oh, uran nami nunjana bayo. Uri sarang kyunagongayo. Ammalirado chon, nege hejoyo. Ijunde su hai su inunde. Dashimna su nachima. Oh, anu bamna, mani, apaya tenli. Ni mam soke. Ijunam. Bitte, wie ich töne. Ну тэнцэл чадахгүй нэ. Баярлаа. За ихчил сайн билдэж чадаад орж ирээрээ. Сайн байна уу? Зоос дугаартай билгүй мэнэ. Chantel impossible. I remember years ago someone told me I should take caution when it comes to love. I did and you were strong and I was not. My illusion, my mistake. I was careless, I forgot I did. And now, well, it's done, there's nothing to say. You've gone into effortlessly. You've won, you can go ahead. Tell them all I know now. Shout it from the rooftops. Write it on the skyline. All we had is gone now. Tell them I was selfish and my heart is broken. All my scars are open. Tell them what I hope would be impossible. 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 Дараач суулцъя. Амжилтсэн. Сайн байцгаана уу? Би 163 дугаартай мөццөг байна. Загтини тивсэрдэж камне искажи уходи сими омне омне. А ты гири меня не восток, а у нас весна. Она, она попросила облако подарить нам белых снов. Ночь пить водими за Мирда и мистерних окней разгони. Мөгцэг тийм ээ? Хөрхэн сангилсан хаалгатай. Тэгээ яг нэг зүгээр л ингээд нэг сайхан байгаагаараа, урсгалаараа сайхан болчихлоо. Тэгээ бэлтгэл бидний нөгөө шалгуулалтанд нь тэнцэг хэд хэдэн гол зүйлүүд байдаг. Дууны сонголт тийм үү? Ритм, хэмнэл, дууны өнгөө гаргаж байгаа байдал, дуугаар бүрсэн гаргаж байгаа чадвар, дуулах техник гэдэг их олон үзүүлэлтүүдийг бас харж байгаа. Тэгээд тэнд дотор ядаж 1 2 3 үзүүлэлт нь тэнцвэл бид нар заа орлоо боллоо гэж хэлдэг. Гэтэл харамсалтай нь тэр нь бас байсангүй. Тэгээд бид сэтгэлээр унараа. Шөө сайн бэлтгэл хийж байгаа. Зэгчл орж ирээрэй за. За. Чин сэтгэлээсээ хүсэж зорьсон нөхцөлд тэр их хүч ил гарч хүмүүс бид хүссэн бүхнээ бүтээх чадалтай болдог гэдэг. Энэ удаагийн шалгуулалтад нь тэнцэж чадаагүй нь магадгүй маш олон төрлийн шалтгаантай ч цаанаа жинхэнэ хүсэл мөрөөдөл үгүй байсан байх шүү. Зорилгоо тодорхойлоод мөрөөдлийн хөтөлөө ухаалаг амьдрал явьяснуу да.